За яг нэг жилийн өмнө бас энэ төсөв тодголт хийхдээ эдийн засгийн өсөлтийг бол 6.5 хувиар бол төсөөлж байсан. За гүйцэтгэлээр бол 1.4 одоо гараад байгаа. Тэгэхээр энд одоо гол одоо нөлөөлсөн одоо нөлөөлөл яг юу гэж үзэж байгаа вэ? А мэдээж үүнээс хойш бол одоо энэ дайн бүхий нөхцөл байдлаас шалтгаалаад тийм ээ одоо өнөөдөр одоо нөхцөл байдлаас одоо шалтгаалаад бол өнөөдөр болон одоо ирээдүйд за нэг ялангуяа энэ 23 он бол илүү хүнд болох одоо тийм нэг одоо санхүүгийн эдийн засгийн хувьд ч байдх юм уу за нефт одоо хоол хүнсний одоо хомсдлын хувьд ч байдх юм уу 23 он бол нэлийн хүнд жил болох одоо ийм төсөөлөлтөө одоо байх шиг байна. Тэгэхээр үүнийг бол яаж одоо даван туулах вэ? Ер нь эдийн засгийн өсөлтийг бол нэмэгдүүлэх тал дээр бол сангийн ам одоо ямар арга хэмжээ авч зохицуулт хийж байгаа вэ? Тэр эдийн засгийн суурийг тэлэх асуудал бол ерөөсөө бид ойрын одоо богино хугацаанд бол ерөөсөө бидний яриад байгаа. Энэ шин сэргэлтийн бодлого юм байна. Шин сэргэлтийн бодлогын хүрээнд бид 12 сард одоо ойрын хугацаанд хийх хөтөлбөрүүдээ их хурлаар батлуулж авсан. За энд одоо хэрэгтэй байгаа хууль хэрэгцээ орчноо сайжруулъя гэдэг дөрөд одоо 20-д хууль за яаралтай хэлцэх 7 хууль гэдэг ийм томоохон одоо бодлогын өндрөөч холбогдлоо өч хөрөмтэй их хурлаар батлуулж авсан. За энэ хүрээнд 6 чиглэлээр хийгдэх энэ одоо томоохон бүтээн байгуулалтуудыг хийж чадсанаар эдийн засгийн өсөлтийг одоо боомлоод байгаа энэ одоо хүчнүүдээс энэ боомлж байгаа зүйлүүдээс салах ийм зорилт тавьж ажиллаж байгаа. За энэний жишээ нь өнөөдөр төлөв стратегтэр бид хязгаарлалтуудаа барьж байгаа тусгай шаардлагуудынхаа хүрээнд бий болсон одоо боломжит хөсөр орон зайнуудыгаа зөвхөн одоо яг энд зориулж ашиглана гэж байгаа. За тэгж чадвал бүтээн байгуулалтуудын цаг хугацаанд зөржүүлсэн хэмжээндээ хийж чадвал одоо эдийн засгийн өсөлтүүдийг бид 2030 он хүртэл одоо одооныхоос 2021 оныхоос одоо даруй одоо 7-оос 70-аас 100% буюу одоо 2 дахин хүртэл нэмэх ийм зорилт тавьж ингэж ажиллаж байгаа. За ойрын хугацааны энэ гарч байгаа хүндрэлүүдийг бол бид богино хугацааны төлбөрийн тэнцлийн одоо ийм шок хилрэл за энийг одоо богино хугацаанд байлгах богино хугацаанд менежмент хийж амжилттай давах ийм бас зорилт тавьж ажиллаж байна. Гэхдээ энэ бол биднээс шалтгааллахгүй зүйлүүд маш их байна. Гадаад хүчин зүйлээс шалтгаалж байгаа зүйлүүд маш их байна. За энээс болж одоо бидэнд олон сүүгээр одоо үн өсөх за тэрийг дагаад олон одоо хүндрэлүүд төсвийн бодлого төр чигсэндээ бид зорьсон хэмжээнд хэрэгжүүлж чадахгүй байх. За мөнгөний бодлого өөрөө их тийм үнэтэй болох том өртөгтэй болох ийм хүндрэлүүд гарч ирж байна. За мөнгөний бодлогын хүү одоо 10% бол 10% боллоо. За энтэй уялдаад нөгөө талдаа арилжааны банкуудын зээл үндсэндээ одоо баг зогс. Эдийн засг руу одоо орох, эдийн засгийг идэвхжүүлэх энэ зүйлүүд маань үндсэндээ хоёр талтай гэсэн үг. Бид одоо аль болох инфляци баг болох хэрэг зориод байдаг. За нөгөө талдаа эдийн засгийн өсөлтийг одоо мөнгөний бодлогоор ч юм уу ингээд хязгаарлахаас өөр аргагүй ингэж болж ирж байгаа. За төсвийн бодлого ч гэсэндээ мөн л одоо бид бас мөнгөний бодлогын орчинтой бид бас зохицуулж уялдуулж явах ёсоор аргагүй байхгүй. За ирэх онд ч гэсэн тэр одоо бид эдийн засгийн өсөлтөө хараад төсвийн бодлогыг одоо яаж тэлэх вэ? Бидэнд орон зай боломж юу байна гэж одоо их зүв тооцоол төсөлж орох ёс ёстой. За энэ жилийн хувьд бол гүйцэтгэл дээр нэлээдгүй бас нэлээд бүсэж хангалж байна. За хэмнэлтийн хууль гарлаа төсвийн тодорхойлолыг бид одоо 2 чууда хийлээ. За тийм учраас зөв эдийн засгийн өсөлтийн хувьд бол 21 онд бид нэлээд өдөргөр харж байсан боловч 3-4 үйлрэлд бидний бас тооцоолоогүй юм хөндрлүүд гарч ирсэн. Ялангуяа 4-4 үйлрэлд урд хилүүд бол үндсэндээ зогссон. Та бүхэн санаж байгаа бид одоо урагшаа гараад тэр хэрэгслийн тооныг 500 хүрлээгээд бид нэг өдөр баярлж ирсэн. За гэтэл яг 10 сарын сүүлийн 2-14 хоногт нь баг энэ тоо тэг болсон. За ингээд 3 сарын хугацаанд бид нар бүр эрдэнтийнхээ зэсигч бүр